үүний гол хөдөлөх хүчин зүйл нь анхаарлаа сайн төвлөрүүлж төвлөрч чадхгүй байх явдал юм. Та хоолоо хийхдээ гэрээ цэвэрлэхдээ гээд зурхад үзддик. За үзээгүй байсан ч асаага дөрвчихдаг бол тэр таны хүүхдэдээ үзүүлж байгаа муу үлгэр дуурай юм аа. Хүүхдийн хичээлийг давтуулахдаа заавал зурхад антрааж хамтдаа төвлөрч хичээлээ хийх хэрэгтэй гэдгийг сэтгэл судлаачид зөвлөж байгаа юм а телевизэрэгчсэн зөв зоригтойгаар үзэж ах хэрэгтэй. Тэгэхээр эцэгчүүд телевизэрэгтэй гيطээ орж ирэл хасаачдаг болох хүүхдүүд яах нь? Гيطээ орж ирэл телевиз хасаадаг ийм цанг үлээс урчдаг. Эцэг их гэрте орж ирэл уцаара оролцдог балихан хүүхдүүд нь бас яг уцаара оролцдог ийм цанг үлээс урчдаг. Тэгэхээр энэ дэр а яг хүүхдүүдийн хамгийн ихний үл хэр дураиллууд хин бэ гэдэг харах хэрэгтэй багш байдаг эцэгчүүд байдаг. Та өөрийнхөө дүгнэт үзэрээ Ажлаа таарж ирээд гертэ ороод шууд удиртлаг аваад зурغтаа асаадаг бол та үзээгүйч байсан гэлээ чигчэн сонсож байгаа учраас та зурغтаар юу гарч байгааг ойлгож хүлээвч байдаг гэсэн үг юм байна. Хүний тарих асаалтаа зургтын тийш анхаарал нь төвлөрч байдаг байна. Тэгэхээр телевизр асаалттай тохиолдол өргүй телевизр дээр бидний нүүдвэйддаг. Тэгээ чих ч юм уу, нүүдвэйд ч юм уу хамаагүй анхаарлаа телевизр дээр л явчихдаг. Тэр телевизр асаалттай тохиолдолд хүүхдтэйгээ ярилцсан гэж ойлголт гизэж байхгүй. Ямар ч тохиолдолд байхгүй. Тэгэхээр энэ дэр хэрвээ нэг сайн хэцэгчүүд бол яд өгөх хэрэг телевизр унтрааж аваад гэрний даалгыг хийлэгдэг. Телевизр унтрааж аваад хоолоо ийддэг. Телевизр унтрааж аваад ширээний ард ярилцах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл өдөр тутмын сэдвүүдийн талаар ярилцдаг. Тэгэхээр энэ дэр нэг би энд бидрийн яг нүд хааны тархи маань тэнд байждаг учраас сэцэгчүүд маш сайн хүүхдэд зүгүмжлдэ боловёо гэж байгаа бол нэг зүйл дээр анхаарлын төвлөрүүлж сурах хэрэгтэй. За ийм сэцэгчүүд хэрэггүй бол зургтаа унтраах, хүүхдийн хэвчлийг давтуулгахдаа заавал унтрааж хөвшөх хэрэгтэйг санууллаа. Энгэснээр таны хүүхдийн сурах чадвар уусч, альваа зүйл төвлөрч сурдаг байна. Мөн гэр бүлтэйгээ хаол идэх ярилцах үедээ утас зургт зэрэгс хол байх нь гэр бүлийн ийдэг урамсгалыг бүрдүүлдэг байна.